гэж орж ирдэг энэ асуудлыг бол үнэхээр дургуултэй дандаа хэрэгждэг. Монгол Улсын Их Хурлаас 16 онд эдийн засгийн сэргийг хөтөлбөр гэж одоо гаргасан. 17 онд Монгол Улсын 299-р тогтоолоор Монгол Улсын санхүүгийн зах зээлийг 25 онд хөгжүүлэх үндэсний хөтөлбөрөөр гарсан. Хөтөлбөр гараад байдаг янз бүрийн гэтэл мөнгөний бодлого нь бол одоо доктортай байж чаддгүй, дандаа ханшуулалт явагдаж байдаг. Жил дунджаар 10% ханшуулалт явагдаж шүү дээ. Тэгээд ер нь би тавхнаас асууя. Монгол Улсын мөнгөний бодлогыг ер нь сангийн яам, Монгол банк барьж байгаа мó? Барьж чадж байгаа мó? Би бол чадахгүй гэж бодож байгаа. Олон улсын валютын сан барьж байгаа. Тэд зохицуулж байгаа, хянаж байгаа. Олон улсын валютын сан 3 жилийн өмнө цалин нэмхийг дургуус эсэргүүцжээсэн. 3 жилийн өмнө оюутан борлуулалтын мөнгийг Монголын банкар дамжуулахыг эсэргүүцж Их Хурлын тогтоолд унагж ийсэн. Тэрэнд олон улсын валютын сан зөвлөж ийсэн. Хөрл Баатар сай дэмжилээ. 2-3 хууны сандар дэмжигдээ тэдний таатар явцгаа. Мөнгөний бодлогыг та нар бариагүй. Монгол ус өөрөө барь чадахгүй байгаа. Одоо тэгээ зээлийг нэг зээлээс нэг зөвл рүү санал болгоод туслаа дэмжиэд ажиллаж байгаа гэсэн үг үнсэндээ. Одоо тэгтэл баахан халамж, хамгийн наазахын тэр хүүхдийн халамж, би тэр хавтгарч олохыг эсэргүүцэж байгаа үний нэг зорилт үлгэтэнд олоод гэх юм аа хүүхдийн мөнгийг 720 тэрбум дээр олон улсын валютын сан зөвшөөрж шít. Цалинд нэмхийг дэмжихгүй байсан мөртлөө ийм их мөнгөн дээр хагас жилийнхэн 720 шít дэмжиж байна. Би бол энэ нэг талаасаа халамжиг явуулж гаад Монгол улсыг эдийн засгийн нийгмийн засгийн хүнд байдал оруулж гаад оюутлахын баялагийг үнэгүй авах тэр тактикаа хэрэгжилж ийн гэж харж байгаа. Би банкны хорон дээр та бүхнээс асуухад Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгч энэ залуу энэ ханшуултыг зогсоох мөнгөний нийгмийн эдийн засгийг мөнгөний ямар бодлого баримтлаж байгаа юм та нар гэхэд бид дараачийн олон улсын валютын сан донор орнуудын хөтөлбөрт бэлтгэх ажлыг хийж байна гэж байна. Яг ийм хэлж байгаа байхгүй юу? Тэгж хэлсэн. Монгол банкны толгойд байгаа хүмүүс нь ийм бодолтой байхад Монгол ус өөрийнхөө эрхээр өөрийнхөө дураар хөгж чадахгүй. Ганбаатар гишүү сая үг хэллээ. Бидний Аргентинд явж байхад Аргентины гадаад хэргийн сайд хэлсэн шүү. Олон улсын валютын сангийн заавраар бид явж байгаа баларсаа. Сүүлдээ бид эдний заавар зөвлөг авахаа болсон. Ингээд өөрөө өөртөө гартаа ус орно Аргентин хүмүүс авч иж байдлыг арай найшлуулсан гэж хэлж ирсэн. Ялангуяа байгалийн байгальтай жижиг орны хувьд бол энэ олон улсын валютын сан энэ төрөлд чинь хэцүү шүү. Нэг төгрөгөөр дэмжлэг үзүүлээд 5 төгрөгийг чинь авах шүү гэж яг тэгж хэлсэн. Тийм биз Ганбаатар гэж үнэ. Ер нь судалгаагаар олон улсын валютын сангийн дэмжлэг аваад боловсчлон гүшүүнд 1 минут нэмж өгье. Цөөхөн байт юм элэ. Тэгэхээр Монгол бас өөрөө өөртөө эзэн байя. Бясханд байгаа үнгүй хаханд байгаа үнгүй бясхийг итгэхэ болё. Энийг бас энэ мөнгөний бодлого дээр цаашдаа та нарын ажил төр баримтлах бодлого дээр хэрэгжүүлж өөрийн толгойд ажилласаа гэдгийг хэлмээр байна. Захмаар байна. За гишүүд